시간 우리 아리송들이 나와서 За хайрыг заан гаж ирээд 대표로 기도해 주시기 바랍니다. төлөөлөн залбирал хийж өгнө. Хэлж байна. Охааны эзэн баярлалаа. За хамгийн цагийн мэхээр таярж өгсөн баярлалаа. Тань цаг үрчтэн дээрээс нь дуслах хамт ээж өрөөзээ. Үнээр ирсэн хүмүүрийн дээр таны үнээр ариун сүнс дүүрэн байх болтугай таны өдөр хүмүүрийн зурцад суулгах тугай зэ. Тань цаг үрч үнээр таяр болтугай зэ. Үнээрийн цаг үрч үнээр номлох чанга таас юм дээр үнээр ариун сүнсийг дүүрж өрөөзээ. Үнээр номсон бүр үнээр хүмүүрийн зурцад үнээр суулгах тугай гэж. Эний хайртай гоо бидний эзэн Есүсийн нэрээр өрөө залбирлаа. Амен. 오늘 로마서 14장으로 넘어갑니다. За өнөөдөр Ром 14 дугаар бүлэг рүү орж байгаа. 자, 우리 제목을 한번 몽골어로 얘기해 주실까요? За өнөөдрийн номлын сэдэв маань өөр зүйл нь буруугшсан нэг биш маа. Сэдэвд байгаа нэ. 자, 성경 말씀 공부합니다. За бид нар хамтдаа ишилдэ уншицгаая. 시작. Итгэлээр сул нэгнээ хүлээж авах. Гэхдээ түүний бодол санааныхаа талаар бүү зарагдхий. Бүх юмыг идэж болно гэж итгэдэг хүн байдаг. Харин сул нэгнээ багаа иддэг. Иддэг нэг нь иддэггүй нэгнээ бүү багшилж, иддэггүй нэг нь иддэг нэгнээ бүү шүү. Учир нь бурхан түүнийг хүлээн авсан. Бусдын бодлыг шүүж таних. Тэр өөрийнхөө эзний өмнө зогсдог гэсэн боддог. Эзнийг босгож чадлаа гэж тэр залхуулсан. 그가 세움을 받으니 그를 세우시는 권능이 주께 있습니다. 헌금 기도드리겠습니다. За бүгдээ хамтдаа өргөлийн залбирлаа орцгоё. 사랑의 주님 감사합니다. Хайртай бурхан минь танад талархлаа. 오늘도 거룩한 주일에 하나님 앞에 나와 Өнөөдөр шсэн ариун эзэн таны өмнө бид нар ирээд 예배할 수 있는 환경을 허락하심을 энэ эзэн 감사합니다. мөргөлийг өргөх эзэн энэ орчин бидэнд хүлээн шүрсэн тань талархаж байна. 한 주간에 우리와 함께 하신 하나님의 은혜에 감사해서 Өнгөрсөн 7 хоног дээр эзэн тантай бид нартай хамт байсан таны ивэл талархан 우리의 마음을 이 예물에 담아드립니다. эзэн бид нар өөрийн зүрх сэтгэлээ эзэн өргөж олон танд өргөж байна. 하나님 기뻐 받으시고 Эзэн та баяр хөөртэйгээр хүлээн аваач. 받은 손길 축복하시고 Эзэн та өнөр өргөсөн нэг хүн нэг бүрийг эзэнтэй өргөж 드리지 못한 손길도 드릴 수 있는 믿음을 эзэн 허락하옵소서. хараахаа эзэн өргөж чадаагүй байгаа тэр хүн нэг бүр эзэн та өргөж итгэлийг өргөж өгөөч. 이 예물이 하나님 나라를 위하여 아름답게 쓰여져 Эзэн 있습니다. энэ өргөл таны эзэн хаан тусын төлөө үзэсгэлэнтэйгээр ашиглахад 예수님의 이름으로 기도합니다. таслаар эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. 네. 할렐루야. 우리 옆 사람하고 반갑게 한번 인사할까요? За бүгдээрээ хамт хажууд байгаа хүмүүстэй мэдээсээ харцгаая. Эзэн өдрийн мэдүрья. 특별히 오랜만에 우리 저 몽골 선교사님, 우리 오교수 선교사님 모셨습니다. 우리 자리에서 잠깐 한번 일어나 주십시오, 선교사님. За 반갑습니다. бүгдээрээ 오랜만에 지금 같이 иржсэн. 대전 대제대학교에 사는 우리 또 몽골 형제님을 데리고 За 오셨습니다. тэгээд 대전 배제대에 одоо магистрийн хамгаалсан нэг хүний бас аваад ирсэн байна. 이따가 소개하도록 하겠습니다. За тэгээд мөрөлийн талаар дараа танилцуулах. 자, 오늘 설교 말씀은 우리가 잘 귀담아 들어야 되는 내용입니다. За өнөөдрийн сургаал маань бид бүгдээр сайн сонсож ирэх тийм сургаал байгаа. 교회에서 자주 일어나는 문제이기 때문에 За яагаад гэвэл цуглаан дотроос одоо үүсдэг тийм асуудлуудын талаар. 저랑 우리 집사람이랑 살아가면서 날마다 느끼는 건데 Би ихнэртэйгээ одоо ингээм амьдарч байгаа хугацаанд өдөр болгон нэг мэдэрдэг зүйл гэдэг. 참 많이 다르다라는 생각을 자주 해요. Тэр нэг үе ихэд би ихнэртэйгээ үнэхээр өөр юм аа гэдэг зүйлийг би мэдэрдэг. 먹는 것도 다르고 За идж байгаа юм хүртэл өөр. 좋아하는 것도 다르고 За дуртай зүйл маань хүртэл өөр. 여러 가지 몸에 이 뭐라고 할까요? 우리 몸도 너무 달라요. За ингээд би махад юм юмлээ ингээд бүх зүйл нь өөр аа. 인간은 서로 다른 배경에서 만난 사람들끼리 자라왔기 때문에 За хүн төрөлхтөнтэй бүгдээрээ яг өөр өөр тийм орчинд үүссэн хүмүүс одоо ингээд уулздаг байгаа. 서로 다른 생각들이 부딪히게 됩니다. Тийм учраас тэр өөр өөр бодлууд нь хоорондоо одоо мөргөлдөг байгаа.
이 한국에도 복음이 처음 들어왔을 때 Тэгээд Солонгосд сайн мэдээ анх одоо орж ирэхэд 기독교인들끼리 많은 충돌이 있었습니다. за энэ одоо тий итгэж хоорондын одоо бүргэлдээнүүд байсан байгаа. 그리스도인들은 예수를 믿은 사람들은 За итгэж хүмүүс нь тийм ээ. 죽은 조상들에게 제사를 드려야 하느냐 За итгэж хүмүүсэнд одоо өгсөн тийм ээ одоо тэр өвөг дээдсдээ тий одоо дахлыг өргөх хэрэгтэй юу хэрэггүй юу? 그러지 말아야 되느냐 Эсвэл хэрэггүй юм уу? 교회 안에는 문화가 다르고 За цуглаан дотор тий одоо ёс заншлын хувьд бас өөр тийм ээ. 생각이 다른 사람들이 모여 있는 곳입니다. За бодол санааны хувьд хүртэл өөр тийм хүмүүс ингээд цугларсан байгаа. 그게 맞는 겁니다. 여러분. За энэ болохоор зөв байгаа тийм ээ. 나랑 생각이 똑같고 Тэгээ наадтай яг миний үзэл бодолтой адилхан. 내가 좋아하는 사람들끼리 모인다면 Зөвхөн дээ яг миний дуртай зүйлстэй адилхан ийм хүмүүс ингээд цугларах юм бол 그 공동체는 무너집니다. яг тэр нөхөрлөл яг ундаг байгаа. 끼리끼리 공동체가 돼요. Яг ингээд тий одоо нэг парагцаар ийм нөхөрлөл үүсдэг байгаа. 다른 사람들이 모여 있다는 건 너무나 자연스럽습니다. Ингээд өөр хайраа ингээд хүмүүсийн нэгэн нөхөрлөл нь болохоор зөв байгаа тий. 바울은 지금 로마 교회에 편지를 쓰고 있습니다. За Паулийн болохоор Ром цуглаан руу хаансан захидлыг бичиж байгаа. 로마 교회 안에도 이 비슷한 환경이 있던 거예요. Тэгээ Ром цуглааны тэр үеийн Ром цуглааны болохоор яг ийм нөхцөл байдал үүсчихсэн байгаа. 믿음이 강한 자가 있었고 За итгэхийн хувьд дээ мундаг нэгэн, 믿음이 연약한 자라고 за итгэхийн хувьд сул дорой нэгэн дээ. 그 두 그룹이 충돌했던 겁니다. За тэгээд ийм хүмүүстэй хоорондоо болохоор мөрөлдөжсэн маа, тэгээ мөрөлдөө үүсчихсэн маа. 무슨 문제 때문에 충돌했을까? За тэгвэл ямар асуудлаас болж мөрөлдөө үүсчихсэн бол 1절에는 그 답이 안 나와 있는데 за нэгдүгээр шилдээр энэ хариулт нь байхгүй байгаа. 2절에 그 답이 나와 있습니다. За хоёрдугаар шилийг харах юм бол хариулт нь байгаа. 본문 2절을 크게 За 있습니다. бид нэр хамтдаа чамд боолоор хоёрдугаар шилийг 시작. бүх юмыг идэж болно гэж итгэдэг хүн байдаг. Харин сул нэгэн зогоо иддэг. 두 그룹이 부딪혔던 문제는 За хоёрын мод хүмүүстэй хоорондоо мөргөлдсөн тэр асуудал нь юу вэ? 먹는 문제였다. Идэх асуудал байгаа. 복음과 이 음식 문화가 만나면서 충돌이 일어난 겁니다. За тэгээ сайн мэдээ болон за энэ соёл хоёр мөргөлдсөн байна тийм ээ. 본문 2절에 나오는 믿음이 연약한 자는 누구냐? За дүүс хоёрдугаар шилдээр гарч байгаа итгэхийн хувьд сул дорой нэгэн гэж яг энийг хэлээд байгаа. 여기서 말하는 믿음이 약한 자는 За энэ дээр гарч байгаа итгэхийн хувьд сул дорой нэгэн гэдэг маань 믿음의 기본적인 내용을 모르는 사람을 말하는 게 아니라 за одоо итгэхийн хувьд тий одоо үндсэн тэр одоо суурь ойлголтыг мэдгүй байгаа хүн хэлээ. 내가 들은 복음 харин миний сонсож хүлээн авсан тэр сайн мэдээ 그 믿음의 내용을 тэр итгэхийн дээ тэр утгыг 내 삶 속에서 적용하는 것에 있어서 өөрийнхөө тий амьдралд одоо ингэ суурьлуулаа тий 아직은 익숙하지 않는 사람이라는 뜻입니다. тэгж хэрэгжүүлж тэгж тасгаж одоо хараагаа амжаагүй хүнийг хэлээд байгаа. 예수를 믿는 사람들이라도 харин эзэнд итгэдэг гэсэн чсэн 이 믿음을 삶 속에서 실천하는 것에 다릅니다. эзэнд итгэдэг тэр итгэлийн амьдрал дээр хэрэгжүүлнэ гэдэг маань хоёр өөр асуудал байгаа. 로마 교회는 두 그룹의 성도들이 있었습니다. За Ром цуглааныханд яг ийм хоёр одоо талцал үүсчихсэн маа. 이방인 성도들이 있었고 За харь үндснүүдээс тий. 그 구약의 여호와 유대교를 믿던 유대인들이 За хуучин гэрээний дээ Яхад итгэжсэн евдээчүүд бас байсан байгаа. 기독교로 종교를 바꾼 그룹이 있었습니다. За тэгээд сайн мэдээ рүү одоо итгэл рүү одоо ингээд шашнаа өөрчилсөн тийм одоо хүмүүс байсан байгаа. 당시 그 로마 안에서 Тэгээд яг тэр үеийн Ром цуглаанд болохоор 시장에 가면 막 고기들을 많이 팔았대. за Ром болохоор тэр одоо ингээд захих юм бол ингээд айгүй олон төрлийн махан гэж зардаг гэсэн нэ. 그런데 그 시장에 나오는 고기들은 어떤 고기냐 하면 За тэгвэл тэр зах дээр зардаг гэсэн тэр махан тиймээ ямар махан гэсэн гэхээр 다른 신의 신전의 제사로 바쳤던 за одоо өөр одоо тийм хиймшигтэйдээ ингээд нөгөө дахид алхан өргөдөг. 그리고 제사가 끝나면 그 고기가 남잖아요. Тэнгүүд нөгөө одоо тэр одоо дахин өргөд ингээд дуусна шүү дээ. 그 고기와 포도주를 시장에 갖다 팔았던 거예요. Тэнгүүд тэр үлдсэн тэр бах болон тэр ус үзмийн дарсыг болохоор зах руу авааж зардаг гэсэн байна. 여기가 로마 교회면 одоо чиний ингээд Ром цуглааны гэж бодох юм бол 저는 유대인입니다. за би өөрийгөө жишээ татаад юудэ гэж бодъё. 우리 세대들은 그리스인입니다. За тэгээд эсэдэд ахыг одоо итгэжтэй. 어느 날 제가 시장에 갔는데 За би нэг өдөр ингээд зах руу явсан. 세대들가 거기서 그 고기를 사 먹고 있는 거예요. За тэгсэн чинь эсэдэд ах тэр зах дээр очиод тэр махыг ингээд аваад идчихсэн гэж. 제가 그걸 보고 깜짝 놀란 거예요. Би тэр одоо дүр төргийг хараад ингээд гинт гайсан. 그 세대들을 찾아가서 막 나무랍니다. Би тэр хүнийг ингээд хайж очиод ингээд маш 너 그리스도인 맞아? чи яг итгэж юм уу? 그런 걸 어떻게 사 먹어? Чи итгэж энэ зүйлийг яаж худлаж авч идэж байгаа юм? 유대인들에게는요 근데 유대인들의 хувьд болохоор 이런
우상에게 드렸던 음식을 먹으면 И одоо энэ өвдөцтэй тэгээ өргөжсэн энэ одоо хоолыг ингээд идэх юм бол 몸과 마음이 하나님 앞에 죄를 짓고 더러워진다고 믿었어요. за тэр үед юу гэдэг гэсэн мэхээр би болон сэтгэлийнхаа хувьд эзэн гин өгөл үлдэж байна гэж одоо 그 үзсэн. 생각의 틀 안에 갇혀 있었어요. За ийм яг ийм бодолтой болохоор ингээд автаад байсан байгаа. 그런데 바울은 이 사람들을 뭐라고 표현하느냐? Тэнгүүд одоо Паулд энэ хүмүүсийг хараад юу гэж зүрсэн бэ гэхээр 믿음이 연약한 자다라고. үнэхээр итгэлийн хувьсгалд ороо нэгнэ гэсэн байгаа. 옛날 그 구약 성경 다니엘도 이런 생각을 갖고 За 있었어요. хуучин гэрээн дээр Даниэл хүртэл яг ийм бодлыг тээж амьдарч байсан байгаа. 읽어봅시다. За бид нар хаантай ишлэлийг уншицгаая. 시작. Харин хааны амттны шимтгнээс болон түүний уудад арснаас хүртэн бие бозорлохгүй гэж Даниэл сэтгэлдээ шийдэв. Тиймээс өөрийгөө бозорлохгүй байх талаар тэрээр тайгануудын тэргүүлэгчээс гуйв. 바벨론의 신에게 바쳤던 그 음식을 먹으면 За тэр Бабилонд одоо тийм одоо химчтэд өргөдөг байсан тэр дахлын хоолоос идэх юм бол 내 자신이 어떻게 된다? миний одоо бие махбод яасан 더러워진다. бузарднаа гэж 그 생각을 갖고 있었어요. тийм бодлыг тээж амьдарч байсан байна. 반면에 이 이방인 성도들은 되게 생각이 자유로웠습니다. Тэгээд эсрэгээр нь харин үндснүүдийн хувьд болохоор бодол санаа нь илүү эрхчлөөтэй байсан байгаа. 아 이제 그런 시대는 지났어. Одоо ийм үе чинь өнгөрчихсөн. 예수님이 오셔서 이렇게 말씀했잖아. Харин эзэн ирээд ингэж ярилцсан тийм ээ. 자 예수님의 За 말씀입니다. эзний үг байгаа. 시작. За хамтарч аманд орсон юм бүхнийг бузарлагдаггүй харин амнаас гаршгүй бүхнийг бузарладаг юм гэхэд 뭐를 먹었다고 해서 더러워지는 게 아니라 за ямар нэг юм тий ам руу орлоо гэж бузарлагддаг бус 내 속에서 나오는 말이 харин миний зүрх сэтгэлийн үнээс гарч байгаа тэр үг тийм ээ. 나를 더럽힌다라고. Үгүй намайг бузарладаг гэсэн маа. 그러니까 이방인 성도들은 이 생각이 자유로운 거죠. Тэгээд энэ тий харин үндснүүдийн тий бодол санаа нь илүү чөлөөтэйсэн маа. 어떤 사람들은 채소만 먹는 것이 Тэгээд ингээд зарим хүмүүсэндээ одоо ингээд зөвхөн ногоос ингээд идэх юм бол 자신의 믿음 생활을 아름답게 한다고 би 믿지만 өөрийнхөө итгэлийг илүү үзэсгэлэнтэйгээр сахиж байна гэж бодсон 또 маа. 어떤 사람은 Тэгээд зарим нэг тал нь болохоор 아무런 생각 없이 그냥 고기를 먹을 수 зүгээр 있습니다. ямар ч үгүй бодлогоогоор зүгээр л ингээд махыг идэж болно. 오늘날의 교회 안에도 그렇습니다. Тэгээд өнөөдрийн яг үеийн цуглаанч яг ийм үсэж 술을 байна. 먹어야 되는지 말아야 되는지 Айг уух хэрэгтэй мүү үгүй мүү? 담배를 펴야 되는지 Таны 말아야 татах 되는지 хэрэгтэй мүү үгүй мүү? 저는 이렇게 얘기하겠습니다. Би ингэж хэлхийг хүсэж байна. 담배 핀다고 지옥 가지 않습니다. За тамиг татлаа гэд мэдээж ингэ там руу явна гэсэн үг биш. 근데 제가 담배를 안 피는 이유는요. Гэтэ би тамиг татахгүй байгаа шалтгаан нь юу вэ гэхээр 건강의 문제예요. за эрүүл мэндийн асуудал юм 두 번째. байна. За хоёр дахь 제가 담배를 피면 би яг тамиг татах юм бол 다른 사람들이 저를 볼 때 тэгээ өөр нэгэн хүмүүс намайг харахтаа 시험에 들 수 있습니다. за сорилтонд орж болно. Тэгээ өрөөлийг би сорилтонд орж болно. 목사가 저럴 수가 있지. Пастор хэлжтэй яагаад ийм үйлдэл хийж 그래서 안 피는 거예요. тийм учраас ийм үйлдэлийг 그럼 뭐 харах. 핀다고 천국 가고 지옥 가는 거 아니고. Тэгээд тамигнаас татсан татаагаас болоод бид нэр там эсвэл мөхөөсөд явсан ойлголт авахгүй. 여러분 우리가 믿는 복음은요. Бидний итгэдэг яг сайн мэдэн тийм ээ. 우리를 자유케 하려고 주는 겁니다. Бидний чөлөөлж байгаа тийм. 우리를 율법으로 얽어매는 것이 아니라. Бид нар ингээ хуйлд одоо тэр хуйлд юм баригдсан бус. 그래서 바울은 이렇게 이야기합니다. Тэр Паул ингэж хэлсэн байдаг. 그리스도의 자유의 복음이다라고 이야기합니다. Үнэхээр энэ ноолтой үнэхээр итгэж нэгний тийм эрх чөлөөний сайн мэдээ юм аа гэж хэлсэн байдаг. 이런 연약한 사람들과 믿음이 강한 사람들이 섞여 있었습니다. За асуулт ороо болон итгэлээр илүү хүчрэх ийм хүмүүс одоо хамтдаа байсан. 오늘 바울은 그 두 그룹을 향해 이야기합니다. За и Паул яг энэ хоёр талцалд ингэж ганцхан үг хэлж байгаа. 너희도 맞는 것이 아니고 За та нарын ч зүг бус, 너희도 맞는 것이 아니라 та нарын ч зүг бас биш ээ. 이것은 За энэ нь болохоор 누가 맞고 틀림의 문제가 за 아니다. энэ л нэг нь зөв нэг нь буруу тэгээ энэ асуудал ерөөсөө биш байгаа. 바울은 누가 맞고 틀렸다고 이야기하지 않습니다. Паул ерөөсөө тэгээ зөв буруугийн асуудлыг ерөөсөө яриаг байгаа. 본문 1절 봅시다. За нэгдүгээр шилдэг хамтаа уншия. 자, 읽어봅시다. За 시작. итгэлээр суул нэгнээ хүлээж ав. Ингэхдээ түүний бодол санааныхан талаар бүх зараг хий. 바울이 믿음이 강한 사람들에게 명령합니다. За Паул хадий итгэлийн хувьд хүчрхий нэг ингэж тушааж байгаа. 너희는 За та нар 믿음이 약한 사람들 үнэхээр тэр итгэлийн хувьсгал дараа нэгнээ 뭐해라? яг гэсэн 받아라. хүлээж ав гэсэн тийм ээ. accept. 받아. Хүлээж ав гэсэн. 이해하고 Ойлгоод 사랑으로 хайраар тийм ээ. 포용해 주라. Тэр хаана үнэхээр тийм 다른 말로 хүлээж 하면? авсан. За өөрөөр хэлбэл юу вэ гэхээр 하나가 되라. нэгд гэсэн. 나눠지지 말고 Хуваалгүй 받으라. хүлээж ав. Нэгдмэл. 이게 바울의 해답입니다. За энэ болохоор Паул ярьдаг тийм гол зүйл байгаа.
누가 맞고 틀린 문제가 아니라는 거예요. Ямар ч зөв бус энэ одоо асуудал бусаа биш. 맞고 틀림의 문제가 아니라 Зөв бусын асуудал бус 다름의 문제예요. 다름. харин зүгээр л өөр. 저도 우리 집사람이랑 자꾸 그 다툴 때 Би ингээд гэрийнхээ эхнэртэйгээ одоо ингээд 서로가 서로를 이렇게 얘기를 해요. би биенийхээ талаар гэж хэлдэг. I am right, you are wrong. Би зөв чи буруу. 나는 맞고 당신은 틀렸어. Би зөв хийсэлтэй харин чи буруучлаа. 그런데 가만히 들여다보면 Ингээд зүгээр л ингээд сонсоод үзэхэд 그건 맞고 틀림의 문제가 아니라 ямар нэгэн зөв буруу нэрээс асуудал биш гэдэг. 다름의 문제예요. 다름의. Зүгээр л хоорондоо өөр тийм ээ. 우리가 더 성숙한 그리스도인으로 자라나기 위해서는 бид нар илүүтэй өсөлттэй тийм итгэжээр байхын тулд 받아들여야 됩니다. бид нар хүлээж авдаг байх хэрэгтэй байна. 받아야 한다. хүлээж авах хэрэгтэй. 기독교에도 여러 교단이 있습니다. За цуглаан дотор ч гэсэнтэй олон давхгүйд гэдэг. 장로교가 있고, За одоо за баптист юм ийм нэг 뭐 침례교가 있고, за баптист цуглаан. 틀린데 한 군데도 없어요. Гэтэ ямар нэг аль нь ч ингээ буруу гэсэн үг ерөөсөө биш. 다를 뿐이에요. Зүгээр л өөр байгаа бүгдээрээ. 강조하는 부분이 다를 뿐이에요. Зүгээр л өөр. 야고보와 바울이 다를까요? За Якоб болон Паул өөр юм уу? 바울은 믿음을 강조했어요. 로마서에서. За Паулын үстэй одоо итгэхний болохоор мундагсан. 야고보는 야고보서에서 행함을 강조했어요. 행함. За Якоб нь болохоор тийм үйлсээр илүү ингээд үйлсдэг нэг юм байсан. 다른 거예요? За ихэр өөр юм уу? 복음은 За сайн мэдээ. 한쪽에는 믿음이고 За нэг талд нь итгэл тийм ээ. 한쪽에는 행함이에요. За нөгөө талд нь болохоор үйлс байгаа тийм ээ. 이 둘이 양면이라고. За энэ болохоор тийм ингээд яг нэг тал хоёр өөр тал. 오늘 저는 바울의 이 말씀을 들으면서 За энэ ингээд Паулын өнөөдрийн үгийг ингээд сонсоход 우리가 갖고 있는 고정관념을 бидний ингээд биднэрт байгаа тийм энэ асуудал 복음 안에서 무너뜨려야 된다고 저는 생각합니다. сайн мэдээ дотор бид нар энийг унгах хэрэгтэй байгаа. 목사도 고정관념을 갖고 있습니다. 그래서 пастор гэсэн яг адилхан байгаа. 이런 신앙생활을 이렇게 해야 돼. Одоо итгэхийн амьдралыг ингэж үлдэх хэрэгтэй. 당신들은 왜 그렇게 하세요? Та нар яагаад ингэж үлдээд байгаа? 성도들끼리도 생각이 다를 수 있습니다. Итгэж хүмүүс хүртэлтэй хоорондоо болцооны өөр байх нь зөв тийм ээ. 중요한 것은 Харин чухал зүйл нь юу вэ? 복음입니다. 복음의 본질의 문제라면 За чухал зүйл нь юу вэ гэхээр сайн мэдээний мөн чанарт орж байгаа. 밤새도록 싸워야 됩니다. За энэ дээр үнээр тэнцэг хэрэгтэй байгаа бид нар. 그러나 본질의 문제가 아니라면 За энэ дээр үнээр мөн чанарын асуудал биш юм бол 복음에 대한 문제가 아니라면 үнээр энэ сайн мэдээний талаар асуудал биш юм бол 방법의 문제라면 за ямар нэгэн арга замын асуудал юм бол 다를 수 있다는 거예요. өөр байх боломжтой гэсэн үг. 인정할 수 있다는 За 거예요. энийг дээр үнээр бид хүлээн зөвшөөрөх хэрэгтэй байгаа. 뭐 기도할 때 꼭 뜨겁게 기도해야 되느냐? Зайлшгүй дээ одоо залбирахтаа илүү гал алганаар залбирах хэрэгтэй. 뜨겁게 기도하지 못하는 사람들은 Эсвэл гал алганаар залбирч чадахгүй байгаа нэг нь 뜨겁게 기도하는 사람들을 비판합니다. тэр одоо гал алганаар залбирч байгаа хүний одоо шүүх юм ээ. 하나님이 귀가 멀으셨냐? Бурхан дээ ингээд одоо дүлийн юм уу те. 꼭 큰 소리로 기도해야 하나님이 들으시냐? Заавал ингээд чам дуалгаар залбирч иж бурхан сонсох юм уу? 이게 크게 울면서 기도하는 사람은 Ингээд илүү ингээд уйлаад ийм гал алганаар ингээд залбирч байгаа. 조용하게 기도하는 사람을 또 비판합니다. Тэгээ бас ингээд чимээгүй те ингээд тэгж залбирч байгаа нэгнээ бас хараа шүүдэг байгаа. 여기가 절이냐? Энэ одоо тийм нөгөө хийм штэ юм уу? 여기 교회야. Энэ ч цуглаан штэ. 아 성경에도 나와 있지 않느냐? Библиэр ч гэсэн айлдаг үг гэж юу? 에레미야가 뭐라 그랬냐? 부르짖어 기도라고 그랬지 Ирээний 않느냐? юу гэдэг үнээр тэр гал алстад тэр гал алстанаар залбирсан. 이 모든 문제들이 뭐예요? Тэгээ энэ бүх асуудал нь юу юм? 본질의 문제가 아니에요. Ямар нэг мөн чанар юм биш. 복음의 본질은 뭐예요? За сайн мэдээний мөн чанар юу юм? 예수가 나를 위해 죽었고 Эзэн Есүсээ миний төлөө насаараад 나는 구원받았고 үнээр би тэр авралыг үлдээд 나는 빚진 자다. үнээр би тэр үнээр өөртөө юм аа тий. 따라서 나도 다른 영혼을 살리는 것. Тийм учраас би түүнээс шалтгаалаад өөр нэгэн сүнсийг бас үнээр 말씀으로 영혼을 살리는 것. үнээр үгээр дээ өөр тэр сүнсийг үнээр амьдруулж 그 본질의 문제가 아니라면 энэ сайн мэдээний мөн чанар биш юм бол 어느 것도 맞는 것은 없습니다. ямар ч тийм зүйл дээр зөв буруу гэсэн зүйл байх байгаа. 저는 오늘 여러분에게 축복합니다. Тэгээ би та бүхэнд өнөөдөр үнээр юрөөж 대전 몽골인 교회, Тэжэн Монгол цуглаан маань тийм ээ. 한국 교회, За Солонгос цуглаан, 미국 교회 за Америк цуглаан 다 달라요. бүгд өөр байгаа тийм ээ. 제가 한국 목사님들 자주 만나거든요. Би Солонгос цуглааны пастортай ингээ байнга уулздаг. 교회에 대한 이야기를 서로 하다 보면 Тэгээ хоорондоо ингээ цуглааны хадлаар ингээ ярилцаад ирэхэд 우리 몽골 교회는 이렇게 해요. Монгол цуглаан маань ингэж мөрөглөө өгдөг. 아 그거는 좀 아닌 것 같은데. Тэнгүү Солонгос цуглаанаас энэ зүг биш юм шиг байна да. 어떤 목사님은 저한테 그렇게 얘기해요. Зарим нэг цуглааны пастораад ингэж хэлсэн. 저는 그냥 가만히 있어요.
Би зүгээр л одоо ингэ байж идэг. 그러나 저는 속으로 이렇게 말하고 싶습니다. Гэхдээ би одоо зүрх сэтгэлийн хүнээс ингэж хэлэх гэсэн. 그거는 복음의 문제 본질에 관한 문제가 아닙니다. Сайн мэдээний би ямар нэгэн мөн чанар бус 몽골 교회는 몽골 교회에게 맞게 가면 되는 거고 Монгол суглаандээ ингээ Монгол суглаандаа тааралаад ингээ мөрөглөв. 한국 교회는 한국 교회에 맞게 가는 거야 됩니다. За солонгос суглаандээ яг солонгос суглааныхаа 각각 서로 다르고 зүгээр л тус тусдаа өөр байгаа. 한국 교회 장점이 있고 За солонгос суглаан сайн тал гэж бас 몽골인 교회 장점이 За 있습니다. Монгол суглаан ч гэсэн сайн тал байгаа. 저는 몽골인 교회가 부족한 점도 있지만 Тэгээ Монгол суглаанд мэдээж ингээ сул тийм талжсан байгаа. 참 여러분께 고마워하는 장점이 하나 있습니다. Гэхдээ та бүгд үнэхээр талархмаар тийм сайн тал бас байгаа. 성도와 성도끼리 Итгэж хоорондоо тийм ээ 보이지 않게 ингээд цуглахгүйгээр 벽을 만들고 ингээд харилцаа хаан үсгээл тийм ээ. 이렇게 영적으로 충돌하고 Тэгээд сүнсний хувьд ингээ мөргөлдөөл тийм ээ. 그런 모습을 아직 보지 못했단 Би 말이에요. ийм одоо асуудлыг харахаа энэ цаг хугацаанд хараагүй байгаа та нараас 제가 보지 못한 건가요? би ингээ хараагүй болов харж чадаагүй болов. 실제로는 충돌하는데 제가 못 본 거 Эсвэл 뿐인가요? та ингээд хоорондоо ингээ мөргөлдөөн байгаа ч гэсэн хараахан би харж чадаагүй болов. 여러분 우리 몽골인 교회의 이 모습을 Тэгээд үнээр Монгол цуглаанд маань ийм одоо дүр төрөг 그리고 앞으로도 더 цаашдаа гэсэн илүүгээр тийм ээ. 하나님 앞에 성숙해가는 이 모습 үнээр бурхны өмнөд ингэж өсөж байгаа тийм. 복음 안에서 성숙한다는 건 Сайн мэдээ дотор одоо ингэж өсөж 성경을 байгаа. 점점 많이 알아간다는 것을 뜻하지 않습니다. үнээр биелийг илүү сайн мэдж байна гэснээс 복음 안에서 성숙해진다는 뜻은 биш харин утганы юу вэ гэхээр 날이 가면 갈수록 өдөр өнгөрөх тусам тийм ээ. 예수 그리스도를 닮아가는 거고 Эзэн Есүстэй бидний дүр төрөг адилхан болж 그분을 байна. 닮아간다는 것은 үнээр эзэнтэй үнээр адилхан болж байна. 점점 넓어진다는 거고 илүү өөргөжсөн ш тийм ээ. 점점 받아들여준다는 것입니다. илүү 할렐루야. бусдыг хүлээж авдаг болж 아멘. байна гэсэн байгаа юм байна. 예수님은요 이 땅에 오셔서 Тэгээ эзэн Есүстэй энэ газар ирээд 다 받으셨어요. бүгдийг нь хүлээж авсан нэг юм байгаа. 이런 사람 저런 사람 Тийм нэгэн, ийм нэгэн 눈 안 못 보는 사람 үнээр сохор нэгний 심지어 за 하나님을 믿는 제사장들도 멀리하는 за бурхны мэддэг тий дахиж хүртэлтэй ингээ хооллоо байсан. 몸에 문둥병 나병 걸린 사람 юу уйман өвчтэй тэр нөгөө хүмүүсийг хүртэл 예수님은 다 받으셨습니다. эзэн бүгдийг нь хүлээж авчихсан байгаа. 아멘. Амен. 우리의 롤 모델은 Үнээр бидний тэрүүн болсон тий Jesus Christ эзэн Есүс Христ. 우리 예수님이십니다. эзэн Есүс Христ байгаа. Амен. 그래서 바울이 이렇게 얘기하죠. Тийм учраас Паул ингэж ярьж байгаа. 4번 За дөрөвдүгээр 3번 3절 있습니다. за 3 дахь шилдэг бид нар хамтдаа 시작. Иддэг нэг нь иддгүүнийнээ бүү басамжлаг. Иддгүүнийг нь иддгүүнийнээ бүү шүү. Учир нь бурхан түүнийг хүлээж авсан юм аа. Амен. 서로 받으라. За би бинийг хүлээж авах тун. 아무도 Хин ч гэсэн тийм ээ. 무시하지 말고 Хиний ч гэсэн 아무도 үл бүү үл таа. 비판하지 말라. Тэгээ бити шүү. 이유가 있는데 왜? Шалтгаан байгаа яагаад? 내가 그를 받았는 거야. Зүгээр л тэг хүлээж авцаа. 아니 여기 이쪽은 A 그룹, За энэ одоо A хэсэг. 여기는 B 그룹. За энэ B хэсэг. A와 B가 계속 싸워. За A B хоорондоо байнга мөргөлдөө. 신앙생활을 저렇게 하면 안 돼. Сэтгэлийн амьдрал ингэж хийж байна. 맨날 예배도 늦게 오고 үргэлжтэй ууддаг. 헌금 제대로 안 하고. Өргөлийг яг ёсоор нь өргөдгөө. 그 쟤는 또 여기에 또 손가락질. Тэгээд тэнгуэл энэ талаас ийшээ ингээ хуруугаа заагаад ингээ шүүгээд. 바울이 이야기합니다. Тэгээ Паул ингэж ярьж байгаа. 그럴 수 없다. Энэ боломжгүй. 이유는 뭐냐? Яагаад гэвэл A도 за хэсэг B도 би хэсэг ч гэсэн 하나님이 받으셨기 때문에. Бурхан та бүгдийг хүлээж авсан учраас юм аа. 하나님이 나를 받으셨다면 Бурхан намайг хүлээж авсан бол 여러분은 나를 받아야 됩니다. үнэхээр та бүгд ч намайг хүлээн авах хэрэгтэй байгаа. 내 눈에는 아닌 것 같아도 Өмнө таны нүдэнд үгүй юм шиг юм нэ. 하나님이 여러분을 받으셨다면 Бурхан та бүгдийг үнэхээр хүлээн авсан учраас 나는 여러분을 받아야 됩니다. та бүгдийг хүлээн авах 왜? хэрэгтэй. Яагаад? 주님이 받으셨기 Эзэн 때문에. бүгдийг хүлээн авсан нэг юм байгаа юм. 하나님이 나를 받으셨다면 Бурхан үнэхээр намайг хүлээн авсан бол 서로 받아야 됩니다. би бинийг ч гэсэн хүлээн авах хэрэгтэй. 이유는 뭐예요? шалтгаан юу вэ? 주님이 받으셨기 때문에. Эзэн хүлээн авсан учраас байгаа. 이게 이유예요. 이유. Энэ шалтгаан байгаа байхгүй юу? 아무도 서로 비판할 권리가 없다. Үнэхээр хинч би бинийг бүүш хүртэн гэсэн. 너희가 서로를 심판할 권리가 있느냐라고 얘기해요. Үнэхээр та бүхэн би бинийг шүүх 사절 шалтгаан. 있습니다. За дөрөвдүгээр шилдэг хамтаа ирсэн. 4절 있습니다. 시작. Бусны боолыг шүүгч та хэмдэ. Та тэр өөрийгөө эзний өмнө зогсдог эсвэл ундаг. Эзэн түүнийг босгох чадaltaй учраас тэр зогсох болно. Амен.
여러분도 부족한 저를 받아주시기 바랍니다. Та бүгд ч гэсэн те үнэхээр дутагдлаа намайг үнэхээр хүлээж аваасаа гэж хүсэж байна. 저도 Би ч гэсэн 자라난 배경이 다르고 яг ингээд бидний өссөн орчин өөр ч гэсэн 문화가 다르고 соёлын хувьд өөр ч гэсэн 신앙생활의 모습이 다르죠. үнэхээр итгэлийн амьдралын дүр төрх өөр ч гэсэн 여러분을 받겠습니다. үнэхээр би та бүхэн хүлээж аваасна. 오늘 이 시간에 고백합니다. Яг энэ цагт өнөр өчөж байна. 그리고 선포합니다. Тэгээ өнөр тушааж байна. 나는 이렇게 선포하면서 하나님께 약속하겠습니다. Би ингэж тушаан эзэндээ үнэхээр амлалтыг 저는 앞으로 гэрээ. 이렇게 살겠습니다. Би цаашдаа ингэж амьдрах болно. 그러나 만에 하나도 내가 실패하면 Магадгүй би үнэхээр алдаагаар унах үед 다시 깨닫게 해주시고 үнэхээр эзэн та маань дахин ойлголтыг өгөөд 다시 나를 일으켜주세요. намайг босгож өгөөрэй. 여러분들 이렇게 고백하시기 바랍니다. Би та бүхэн энэ ингэж учруулсан залбирал хийхээс хүсэж байна. 이렇게 된다면 Тэгээ ингэж залбирал 여러분의 직장에서는 문제가 없습니다. та бүхний ажлын талбар дээр ч гэсэн асуудал үүсэхгүй байгаа. 여러분의 가정에서도 문제가 없습니다. Та бүхний гэр бүлийн талбар дээр ч гэсэн асуудал үүсэхгүй байгаа. 이 교회 안에서도 문제가 없을 것입니다. Бидний цуглаан дотор ч гэсэн тийм ээ асуудал үүсэхгүй байгаа. 우리가 듣는 복음은 Бидний сонсож хүлээн авсан сайн мэдээ тийм ээ. 머리로만 아는 복음이 되어서 Зүгээр л дахиараа мэддэг тийм сайн мэдээ болсон. 이 복음은 Харин энэ сайн мэдээ 교회 안에서 цуглаан дотор тийм ээ. 세상 밖에서 Үнэхээр энэ 드러나야 되고 бид нар гарах хэрэгтэй. 적용되어야 하고 Бид нар энийг хэрэгжүүлэх хэрэгтэй байгаа. 이 복음이 적용되어야 됩니다. Энэ сайн мэдээтэй үнэхээр хэрэгжих хэрэгтэй байгаа. 오직 주인만이 그 종을 받아들일 수 있고 Зөвхөн дээр эзэн тэр боолыг хүлээн авч тийм ээ. 거부할 수도 있습니다. Тэгээ тэрийг эсвэл хүлээн авахгүйгээр зөвшөөрөхгүй байх боломжтой. 오늘 말씀 정리합니다. За өнөөдөр үг эзэхлээ. 복음의 본질이 잘못되었다면 За сайн мэдээний яг мөн чанар нэг буруутсан гэх юм бол 목숨을 걸고 싸워야 합니다. үнэхээр бид нар дээр амиа тэмцэн тэмцэх хэрэгтэй байгаа тийм ээ. 만약에 За магадгүй A그룹의 어떤 사람이 за хэсгээс нэг хүн тийм ээ. 기도를 할 때는 Залбирахдаа 방언으로 хайр хэлээр тийм ээ. 뜨겁게 해야 Хайр хэлээр одоо ингээд илүү гал халаан залбирч ил. 그래야지만 Тэгэж байж л 하나님이 그 기도를 들으시고 Бурхан тэр залбирлыг хүлээн авч сонсдог. 그것이 맞는 기도다. За энэ болохоор зөв залбирал юм аа. 이걸 싸워야 됩니다. За энэтэй 이건 성경을 들고 와서 가르쳐야 됩니다. за энийг тэгээ бид нар одоо библиэ бариад энэ очиод ингээ заах хэрэгтэй байгаа. 그건 기도의 한 부분이지. Энэ хэсэгтээ зүгээр л одоо залбирлын нэг хэсэг болохоос ш. 기도는 이렇게 해야 된다. 몸 답안은 아닙니다. Ингэж залбирах хэрэгтэй гэсэн ямар нэг юм зөв. 방언 기도를 하는 사람은 За хайрлаар залбирдаг хүн тийм ээ. 하지 못하는 사람을 무시해서도 안 되고 비판해서도 안 됩니다. За хайрлаар залбирдаг нэгнийдээ үйл таах хүмүүсээс шүүх болох хэрэг. 방언 기도를 못하는 사람들은 хайрлаар залбирч чаддаг нэг нь 방언 기도를 하는 사람들을 무시해서도 안 되고 비판해서도 안 됩니다. хайрлаар залбирдаг нэгнээ та буруушаах хүмүүсээс 왜? шүүж болохгүй байгаа. 그게 중요한 게 아니기 Энэ 때문에 нь чухал болсон шүү дээ тийм. 그게 본질이 아니기 때문에요. Энэ нь мөн чанар нь биш ээ гэсэн шүү дээ тийм ээ. 그거는 해도 되고 안 해도 되는 거예요. Энийг хийж чадсан хийхгүй ч чадсан. 자기에게 더 유익하면 하는 거고 Харин зүгээр тэ өөрийнхоороо ингэ тий. 자기에게 유익하지 않으면 안 하면 되는 거예요. Танд үр ашигтай бол хийгээд үр ашиггүй бол хийх. 그러니까 대부분의 싸움은 어디서 나느냐? Тэнгүүдээ хүмүүсийн одоо зөрчилдөг 본질이 아닌 것 때문에 싸움이 나는 거예요, Мөн 여러분. чанарын асуудлаас бус 서로 옆에 쳐다보면서 за хажууд байгаа хүмүүсээ та хараад 서로 받읍시다. би бинийг хүлээж авцгаая. 자, 옆 사람에게 한번 За 얘기해 хажууд байгаа хүмүүсээ хэлээрэй. 쳐다보면서 гараад хэлээрэй. Би бинийг хүлээж авцгаая. 나를 받아주세요. 나를 хүлээж аваач. 나를 받아주세요. наа хүлээж аваарай. 나도 당신을 받겠습니다. Би ч гэсэн таныг хүлээж аваалаа. 오늘 받은 말씀만 평생 기억하자면 Тэгээ үнэхээр өнөөдрийн та сонссон үгтэй амьдралынхаа турш ингэж одоо бодож санаж явах юм бол 교회 안에는 싸움이 사라지고 цуглаанаас ч гэсэн энэ үйл явдлууд алга болж 예수님의 모습, эзний дээр төрөх 그 사랑만 가득할 үнэхээр 줄 тэр хайр үнэхээр илүү дүүрэгт болно гэж итгэж 아멘. байна. 다 같이 자리에서 일어나서 한번 Бүгд 기도합시다. хамтдаа суулаасаа босоод